За, энэ гурвын わけではないгэдэг дүрэм байгаа. За, энэ дүрэм нь ерөнхийдөө ямархуу үед ашиглагддаг вэ гэвэл одоо жишээ нь одоо жишээ нь биш тий, хэдүүлээ энэ чинээс дүрэм нэг харах юм бол 忙しいわけではないけど、あまり外出したくないгэхээр завгүй гэсэн үг биш л дээ. Гэхдээ гадагшаа гарах хүсэл алга. Тийм гэсэн үг биш гэдгээ ерөнхийдөө бол хэлж байгаа. А бас одоо тий өөрийнхөө одоо бүрэн эсэргүүцэж байгаа юм аа арай зөөлхөнөөр хэлэх үед ашиглагдана гэсэн үг. За, хэдүүлээ энийг харах юм бол Японы иймийг нь харъя те. Японоор юу гэж тайлбарласан бэ? 全部があとは言えない. Бүр яг ч тийм гэсэн гэж бол хэлж чадахгүй. Бүбүн хийтэй гэж аахгүй юу? Бүр яг бүгдийг нь бол эсэргүүцээгүй тий. Одоо жишээ нь ингэж байгаа. Ямар нэг зүйлийг бүрэн үгүйсгэхгүй ч яг тийм биш гэдгийг хэлэхэд ашигладаг. Өөрөөр хэлбэл тухайн зүйлийг бүрэн хүлээн зөвшөөрөхгүй байгаа тохиолдолд хэрэглэнэ. Тухайн зүйлийг бүрэн зөвшөөрөхгүй байгаа тохиолдолд гэж байна шүү дээ, тийм. Ямар нэг нөхцөл, бодол, ойлголтыг залруулахдаа ашигладаг аа гэж байна. А гэсэн үг заавал А гэсэн үг биш те. А гэж бодож болохгүй. А учраас тийм байна гэсэн үг биш. Тэгээ би гармааргүй байна гэдэг маань болохоор одоо тий би завгүй гэсэндээ үг биш, зүгээр л гармааргүй байгаа гэх үед хэрэглэнэ гэсэн үг байх нь шүү дээ. За, доши ike yoshi дээр нэмэх нь wake dewa nai тийм ээ. За, энийг дандаа фүцү фүцү. На кэ ёши дээр на юм уу дэ ару аль нэг нь тэгээд wake dewa nai. За, мэши нэр үг тэгээд но юм уу дэ ару аль нэг нь тэгээд wake dewa nai. Аль нэг нь тий. За, тэгвэл хэдүүлээ энэ point ыг харъя. その状況から普通はああだと想像ができるが実はああではない。Тэр нөхцөл байдлаас энгийн үед бол яг одоо тий А гэж одоо бодож бодох боловч үнэндээ бол тийм биш ээ. Тэこの意味の場合はとは限らないとほぼ同じですбуюу одоо яг энэ ийм бүр энэ утгаараа бол энэ утган дээр бол とは限らないгэд өмнө хичээлийн 44 хичээл дээр үзсэн とは限らない бол ほぼ同じбуюу бараг л адилхан утгатай. イギリスに住んでいても英語が話せるわけではないбуюу Англид тий амьдарч байгаа ч гэсэн англи хэлээр ярьж чадна гэж одоо тий ярьж чадна гэсэн үг биш шүү дээ. Тэгээ заавал ярьж чадна гэсэн үг биш ээ гэж хэлж байгаа байхгүй юу. 特にああではないですかと説明をする。弱い否定гэж байгаа юмыг болохоор арай зөөлхөнөөр одоо үгүйсгэх. 直接ではなくбуюу шууд үгүйсгэхгүйгээр шууд үгүйсгэхээр遠回りしな感じ遠回り sorry 遠回しな感じ。遠回しгэдэг арай холуур одоо арай үгүйсгэж байгаа гэсэн. За, 嫌いなわけではないですかбуюу одоо бүр дургүй тэ үзэн яддаг гэж гэсэн үг биш ч гэсэн ホラーは見たくないですбуюу хура гэдэг маань болохоор аймшгийн кино гэж байгаа. Аймшгийн киног үзмээргүй байна. Үзмээргүй байна. За, энэ чэнэс нөө хэдүүлэн нэр эйбун гарч ирж байна. 日本の食べ物が嫌いなわけではないが毎日食べられないгэж байгаа байхгүй. 日本の食べ物がгэхээр Япон хоолнд 嫌いなわけではないма дургүй биш дургүй гэсэн үг биш ч гэсэн одоо дургүй бол биш биш ч гэсэн 毎日は食べられないбуюу гэхдээ өдөр бүр бол идэж чадахгүй. Өдөр бүр бол идэж чадахгүй. Гэхдээ дургүй бол биш. Гэхдээ бол өдөр болгон идэж чадахгүй гэдэг үг хэрэглэн тэ. За, яг бүр эхэнд эхэлсэн. 忙しいわけではないけどあまり外出したくない. Тэгэхээр завгүй гэсэн үг биш л дээ. Гэхдээ гадагшаа гарах бол хүсэл алга гэдгийг хэлж штэ. Гармааргүй байна гэдгээ арай дэзөө зөөлхнөөр жоохон холуугаар тий үгүйсгэж хэлж байна гэсэн үг. За, дараагийн留学したからといって日本語が完璧になったわけではない。буюу 留学したからといってбуюу одоо гадаадад сурсан гээдしたからといってтэгсэн гээд ингэсэн гээд тий гадаадад сурсан гээд одоо Японд энэ. Япон хэлийг хэлж байгаа болохоор гадаадад, Японд сурсан гээд, гадаадад сурсан гээд нихонго га Япон хэлийг完璧になったわけではないбуюу төгс болно гэсэн үг биш шүү дээ. Төгс болсон гэсэн үг биш гэж хэлж байгаа гэсэн үг. За, энэ дээр орж ирж чинь, тийм ээ. わけじゃないгэдэг нь болохоор ханаши котоба буюу одоо тий арай хэллэгийн үг. А わけではないгэдэг нь болохоор тий бичиг дээр ч болно. Тэгэхээр わけじゃないгэдэг маань бол илүү өдөр тутмын ярианд хэрэглэгдэнэ гэж юм тий ханаши котоба. Гэхдээ бол утга нь мэдээж адилхан. За, 明日は休みだけど暇なわけじゃないよгэж найздаа хэлж штэ. Маргааш амрах ч гэсэн завтай гэсэн үг биш ээ. わけじゃないよ。暇なわけじゃないよ。За, бас というわけではないболон わけではないгэдэг хоёр маань бас утга нь яг адилхан. За, сэцүзокугийн хувьд хэдүүлээ харах юм бол доши, и кэйёши дээр нэмэх нь というわけではない。な形容詞、名詞 за というわけではないгээд даан байсан ч болно, байхгүй байсан ч болно. この仕事が好きというわけではないがずっと続けていますбуюу энэ ажилдаа би дуртай гэж хэлж чадахгүй ч гэсэн, гэж хэлэхгүй ч гэсэн одоо хүртэл те зүйт одоо хүртэл бол үргэлжилж байна. Өдийг хүртэл үргэлжилж байна. Үргэлжилж одоо те энэ ажилдаа ажлаа хийж байна гэсэн утга орж ирж.